Шар буурцгын эрүүл мэндийн аж тус. Усан шашны төрлийн хүнсний урмлаас протеин болон ам чанараар илүү. Шар буурцыг тогтмол хэрэглэснэ. Цусан дэх холестерин түвшинг 20% бууруулж, зүрх судасны өвчний эрсдлээ хамгаална. Цусны даралт ихтэй хүмүүс 12-7 хоногийн турш өдөрт 40 грамм шар буурцгын уур хэрэглэснээр цусны даралтыг хэвийн болгоно. Эсийн нөхөн төлжилтийг хангаж, харгалзалтаас сэргийлнэ. Чихрийн шижний 2-р хэлбрээр өвчлөх эрсдлийг 47% бууруулдаг. Эрүүл органик амин дэм. Эрүүл зүрхний төлөө Simply.